Нас баралт бол манайх өнөөдрийн байдлаар 1424 хүн нас барсан байгаа. За мөн олон улсын бас CPR англи юу критерээр бас энэ олон улсууд ингээ харьцуулж гаргадаг. За манайх нь олон улсын дунджаас өнөөдрийн байдлаар манай нас баралт нийт хүмүүстэй харьцуулахад 100 мянган хүнтэй харьцуулахад 0.3 байгаа. Дэлхийн дундж 2% байгаа. За нас барж байгаа баралттай орн хамгийн бага орнтой харьцуулж үзэхэд манайх бол одоо 8-д явж байгаа. Энийний танилцуулга бас нас баралтын юмнууд биднес байнгын динамик хийж ялангуяа нас барсан хүмүүстээр биднес эмэл зүйн эмгийн судлалын багийг бас 10 эмчтэй багийг гаргаж энд чинь байнгын нас баралтын дээр дүн шинжилгээ хийж ингэж явж байгаа. 7 сараас хойш тогтмол энд чинь дүн шинжилгээ хийж нас барсан хүмүүсийг одоо эргэж өвчтний түвхтэй танилцуулж энэ яг ковидын шалтгаант байна уу, ковидын бус шалтгаант байна уу гэдгийг бол биднес тодорхойлоод ингээд өдөр тутам бол мэдээллээр явж байгаа. Одоо өнөөдрийн байдлаар 480 мянган хүн өвдсөн байгаа. За энийг бас цаана бас өдөрт батлагдж байгаа тохиолдолд энэ олон улсын бүр судалгаа байдаг. За өдөрт батлагдж байгаа жишээ нь 2000 тохиолдол батлагдлаа гэхэд цаана бас ончлогдоогүй байх магадлалтай бас тэр тухайн тохиолдлын бас нэг 20-30% байдаг. Тэгэхээр энийг бас давхар биднес тооцоолж манай эрдэмтдийн баг судалгаа шинжилгээг бол хийгээ явдаг байна. За бид нар энэ вакцинжуултыг хийснээр харин бас нас баралтыг өдий төвшөнд барьж явж байгаа гэж үзэж байгаа. Нас баралтын бас нас барсан хүмүүстэй судалгаа хийж үзсэн. За үүний бол 85.6% архаг суурь өвчтэй, даргалалттай гэдэг ямар нэгэн эрүүл мэндийн шалтгаантай хүмүүс байгаа. За энэ хүмүүс хамгийн гол нь ковидоор ковид тусахаар амьсгалын замын зочмог халдвар, замун амьсгалын дутагдлын амьсгал дутагдлын шинжүүдээр бол хүндэрч нас барсан юм шалтгаанууд байгаа. Ялангуяа энэ суур өвчин бол ялангуяа нэлээд хүнд нөлөөлж байна гэж үзэж байгаа. Энэ дундаа бол зүрх судасны өвчлөл бол илүү дийлэнх хувийг эзэлж байгаа. 55.5% бол энэ зүрх судасны өвчтэй хүмүүс илүү хүндэрч нас барж байна гэсэн юм статистик тоонууд гарч байгаа.